За энэ Галбанга сургалтын төвийн талаара ер нь хэзээ байгуулагдав? Манай сургалтын төв 2011 оны 6 сарын 10-нд нэгтгэгдсэн байгаа. Манай сургалтын төвийн гол зорилгоор Монгол хүүхдүүд, Монгол ардынхын доо хөгжлөлтөнд оролцох юм зорилготой. Аа, дээрээс үндэсний хөгжим, төвлөрт хоол, ямаахаа хөгжим, хамаа хоол, морин хоол зэргийн хөгжмөд юм гэж ганцаарчлан заах одоо өмнө нь энэ Монгол ихшгэлэн гээд хамтлагийг бас сургаж тодорхой хэмжээний бүтээлүүд хийсэн гэж байгаа. Тэр талаар танилц. Тийм ээ, манай Монгол ихшгэлэн хамтлагийн хүмүүс маань цэцэрлэгт байхдаа 4-5 настайдаа анх Монгол ардынхаа дууж Монголд анх удаа Монгол ардын дуугийн дуугаар гэсэн цомог гаргасан байгаа. Тэгээ нийт цамаг гарснаар одоо Монгол хүмүүс ардын дууга таньж мэдж зүр дуулж дуулж сурах юм бол ч манай хүмүүс бол дуу тэрэ гаргаж өгсөн маш их баярлаж байна тийм аа. Ямар ямар багш нар хичээл зааж байна? Одоо манай Галбанга сургуулийн төвд бол Батар багш маань Сүрэндэн багийн Батар багш маань бусалж байгаа. Мөн төмөр их чуулгын мэрэгчлийн хөгжимчд бас ирж хамтарч ажиллаж яг ямар хөгжмүүдийг зааж байна? Энэ сургалтуудаа нэг дэлгэрэнгүй танилцуулъя шиг нэг бүрчлэн. За, манайх бол ерөнхийдөө бол хүүхдүүд маань Монгол ардын дууг 2-3 дуу сурах хэвээр хүүхдийн дуу бас 1-2-ыг яг сарын хугацаанд зайлшгүй сургах гэж бодож байгаа. А мөн дээрээс хүүхдүүд өөрийнхөө сонирхсон хөгжмийг сонгоод тэр хөгжмөн дээр ямар нэгэн дуу хийж зөв тоглож сурах юм бол үчиг нэж өгч байгаа. Энэ бол хөвгтөө одоо дуугач дуулчтай хөгжмөчтэй болчтой бас энэ таван талыг болгож байгаа. Ер нь одоо дуу хөгжмийн хичээлээс тийм яг юугаараа ер нь илүү ялгаатай давуу гэж бодож байгаа энэ төвөө. Ер нь сургалтын төвөө маань давуу тал бол ганцаарчсан байгаа. Хөвгтөө ганцаарчч яг хоолооны өнг, хоолооны дасгал хийхээс хэсүүлээд хэдэн төрлийн дасгал хийх юм. Хүчин төр бол хууны дугаар, гарын байртал ямар байх вэ? Энэ бүгдийг анхан шатнаас нэлцээж байгаа асуудалтай. Ер нь л одоо сүүлийн үед үндэсний зүйл гэдэг зүйлийг их ярьж ш та даярчлын нийгэмд тийм ээ. Үндэсний үнэт зүйл гэдэг. Тэгэхээр бас юм өв соёлоо таниулах гэдэг маань бас олон талын ач холбогдолтой байгаа хэл та бүхэн ер нь энэ талаар ямар одоо зориг агуулж төвөө ажилуулж байна? Соёл хүмүүжлийн хувьд ч юм уу өв соёл таниулах, танин мэдэхүйн талаасаа, хүүхдүүд төвч хүмүүжлэх талаасаа ч юм ямар ямар ер нь даваа талууд ач холбогдолтой гэж үзэж байгаа юм. Тийм ээ, бид нар уран бүтээл хийх явцад нэг зүйл ачаалагдсан л та. Энэ юу гэхээр хүүхдүүд маань эх орноо эх орноор багхах, эх орон сэтгэлгээтэй тэгээд хамтаж үндэснийхээ хувьд гоёч ингэж бас харагдаж байгаа юм уус Монгол хүмүүст ямар байх хэвээр гэдэг манай хамтгийн хүмүүст тавлж чадж байгаа мөн манай сургалтын төвийн хүмүүст бас яг энэ зарчмаарч юм ингэж ийм байдлаар хичээлнэ. Аа, тэгээд бидний уран бүтээлийн гол бас өнцлөг гэх юм бол яг эх орны сэтгэвчтэй Монгол ардынхаа өв соёлыг дуулж ясад хүмүүстдээ найз нартай мөн Монголын ер нь одоо ардын хөгжим, ардын урлаг, үндэсний урлагаа сонирхож байгаа эцэгчүүд хүүхдүүдэд хандаж одоо та юу гэж хэлмээр байна багш хөөд? Миний хувьд бол манай хамтлагийн болоод манай сургалтын төвийн гол өрөөний Монгол ардын дугаа хөгжмөнд олцгаая гэсэн нэрэтэй байгаа. Тэгээд бусад хүүхдүүдэд танилцуулж хэлэх Монгол хүүхэд бид нар Монголд төрснөөрөө монголоор багхаж монгол сэтгэлгээтэй аюул сайхан юм үндэснийхээ хувцсыг өмсөй бардынхаа дуудлуудаа чахад маш сайхан сэтгэл төрдөг юм аа. Тэгээ хүүхдүүдээ манай төв тандаараа бидэрт аваа сонтолж ажиллаараа эцэгчүүдээс ирж байна. Бас манай төв тандснаар бас хүүхд мэн өөрийн гэсэн урын самтай хөөрхөн дуулцтай хүчмө тоглолцдог ийм чадвартай болгож харна. Чанартай сургалт өгдөг юм аа гэж хэлмээр.
Өөрийгөө та нэг танилцуулаач. Ер нь хэдэн жил багшилж байна? Ямар ямар шавнар төрүүлв? За, би боловсролын байгууллагад 19 дэх жилдээ багшилж байна. Тэгээд тэрнээс сүүлийн 13 жил сургууль өмнөх боловсролд багшилж байгаа. Монгол бичлэг хамтыг анх үүсгэн байгуулж, Монгол ардын дууг, Монгол үндэснийхээ хувьчиг үндэсний ардын дуугаар дуулуулах гэсэн юм бол санаатайгаараа анх хүмүүс ажиллаад дуулын хичээлийг манай хүүхдэд анх хичээлж гисэн. Тэгээд одоо өдөө хүртэл юм гэдэг одоо хүүхдтэйгээ бас өнгөтэй хийгээд Монголд одоо хоёр ч одоо тайлан тогтолтой хийлээ. Манай хүүхдэд Монгол ардын дугаарсан дуулцаар бид Монгол хүүхдэд гэсэн хоёр удаа бие даасан тогтолцсон байгаа. За. За тэгээд ийм сайхан үйл ажиллагаа явуулж одоо өсөр үе хүүхдүүдэд манай үндэсний үнэт зүйлийг таниулах бас бодлоготой үн цэнтэй ажил хийж байгаа танаа хамт олноор одоо бахархаж байна. Амжилт хүсье. За баярлалаа.